Би одоо хүртэл ганц бие амьдарч байна. А зөвхөн энэ зүйлтэй бүх сэтгэл зүрхээ зориулад. Гашуу арай нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт соёл урлагийн их сургуулийн эстрад дуулаачийн ангийг төгссөн мөн 2016 онд My Voice Show-д Grand Prix шагнал хүртсэн залууран бүтээлч Хос Баяр оролцлоо. Green Gate International компани чанар үн цэн төгвэн. Намайг Хотын Хос Баяр гэдэг. Төв аймгийн Мөнгөмөрт сумын гаралтай юм солов байна. Багаас орлог соёлд дуртай хайртай. Тэгээд соёл урлагийн сургууль 2010 онд хэлсэн орж илаа. Метро мол шүү дээ. Метро молын үүдэнд юуныхаа яг хот руу орж иж үзээгүй хөвгт байлаа шүү дээ. Хаа нь юу гэдэг юм хэлэхгүй зөвс уйсаал мэдчихэж байгаа. Чаавс талбайгаас цус руу алхаж байна. Тэгээд метро молын урталд хариуга хүлээгээд хүрмээ дэвсээд яг л нөгөө хөдөө байглаараа. Хүрмээ дэвсээд унтаад хүлээжсэн үе би нэг исэрсэн чи баахан хүмүүс аваарцсан. Юу болов яава явэ гэсэн чи баахан хүмүүс ингээд хүшээний үх зүгээр яасан байм гэсэн. Бараг худалчин түргээ ирдсэн байсан баг. Тэгээд үгүй би энд ингээд нөгөө нэг ачаалхныхаа хариу хүлээгээд ингээд хөвчихээн аа нэг сая хөвчихсэн чи унтчих гэдэг. Эсвэл нэг хөрг өгдөлтөө төгмий зөөс дарахтаа анх тийг шалгалтаа өгч лөө. Тэгээд оюутан болоод шууд анх бэлтгэл гүрсэхдээ хурд амтлагийн монстр гэж шоунд оролцож хэлээ. Оо төвчлс хөөрхөн туцгаа баймаар ижилсэн тий. Оюутан цаг мөн их гоё өнгөрсөн. Тэгээд яг төгсгчлээ би уулын гавсгалтан цаг бүрж юм болох гэж энэ гайхалтай хүн нэг төр дууг сайн хийд болох вэ гэдэг улсын уралдаанд одоо сүнсний контент болоо явж байгаа тийм ээ. Ондамжаа 15 16 оны 1 сард гала тэнцэн болоод тэгээд тэргүүн байр эзэлж ийлээ. My Voice наадамд төрүүлээд их сайхан өвнөхөө хөндлөлийг хүлээгээд сайхан байла. Яг уран бүтээлийн гараа эхэлж ийлээ. Тэгээд их сайхан төлөвлөж компани байгуулаад яг эхэлж байла. Эхэлээд бүх зүйлээ оруулаад эхэлсэн хойно цаг тахал гэдэг аимшиг зүйл гараад тэгээд миний нөгөө нэг бодчихсон төлөвлөжсэн бүх хил зүйлийг унгаж намайг бүр нэг тийм одоо юу гэж хэлдэг нэг шалаар нэг ханаар нэг болсон доо ер нь бол тэгээд тухай бит сэтгэл гутралд их орж илээ. Хамгийн түрүүнд яаж би түнээсээ гарах вэ гэж ижи авдаг л очиж илээ өөдөө сумдаа. За яг хуу ерхэн нэг алдаал үс ер нэг нураал үс. Минийхөө битий гутар зүгээр цаг сайхан болохоор буцаад миний үгээ ажил сайхан болно. Миний авч аягүй тийм сэтгэлийн тэнхээтэй юм сэтгэлийн тэнхээ гэдэг зүйл бол тэр хүнд бол нэрээ арай тийм дүүх гэдэг байхгүй. Тэртээ он жилүүд 2012 онд би аавгаа бас нэг эвгүй байдлаар хүлээж авч ирсэн. Тэр нь юу вэ гэхээр морин дэх дуртай сара мор өйсөн хүн байдаг байхгүй малчин хүн. Тэгээд адууга хөөж яваад мориносоо очоод нэг хөлн жоох эвгүй болоод тайрвжсэн. Тэгэд л би тэр хүнийг ямар айхтар сэтгэлийн тэнхээ ямар амар тийм бид нартэй одоо ингээм хамт байхын тулд тэр бүх зүйлийг мартаж хүүхдүүдэд би одоо юу мэрч юм бэ яа тэр бол айхтарс аавыг авцрал яг хаалганд оруулсан нэг үлэн байхгүй тэгээ байж хад миний хүн над хөл янгнаад байна аа бариад өгч тэгээ би зүгээр нэг хийм ингээ бариад ингээд ачах тасаа юуисаа үнэхээр тэгтээ миний аа бол үнэхээр ус сэтгэлийн тэнхээ гэдэг зүйл нь таруулсан. Түүнээс л би үлгэр дуурайл авч үтэн зэрэгтээ бас яах вэ? Тэр хүний тэр мөнгө төгрөг яах вэ? Үр зээл яах вэ? Хүн хүнээрээ байх нь чухал юм байна. Хаанч унах хэсгөө? Ялангуяа эрх хүн. Унах юм бол үнэхээр тэгж тийм тэр чигээрээ явдаг гэж тэр хүний дуулах л хэвээр юм л юм шиг надад санагдсан. Яг тийм санагтал минийс над хэлж өгч байгаа юм. Тайвар хүнийх бол хамгийн гол нь сайн. Бүх зүйлээ ингэ тунгааж бодож юм дээр алдаж юу яасан юм чүү. Тэн дээр итрийг бодчихъяж дараагийнх юм руу ороо. Come on. Тайвшрал өгч штэ тэнд бэ. Тэгээ заавгүй. Одоо угаасаа 2-3 жилийн хугацаанд бол урлагаа хийгээд бол одоо л нэмэрэг боллоо штэ бүх зүйл хаацсан тий. Ажиллаад үзье. Ямар ч үслээс нөөр ширнээс гарай. Самартч явж үзлээ. Тэгж бас нэг тодорхой хэмжээний үр зүйлээ дарж л байла. Одоо өөрийнхөө зорьсон зорилгоос жаахан ч гэсэн гажаад юм хийгээд үзэхээр бас өөр л хэл юм л. Шантарж байгаагүй. Яагаад гэхээр би энэ зүйлд маш их хайртай. Нийж байгаа миний л сонгосон мэрэгжил, миний л явах зам, амьдрах зүйл хугацаанд яг энэ урлаг аахгүй.
хүн өөрөө л хичээвэл өөрөө л яг зам мөрөө зүг авч явж чадах юм бол хүн байх юм биш гэдгийг л харсан. Дөөргөд их дайчилж байсан, их зориулж байсан, их тэмүүлж байсан. Урлагийн хүн ер нь аливаа зүйлийг ихтэй их бодчих шийдэж хийх ёстой юм шиг санагддгийг. Одоо тийм манай орчин үеийн залуучууд аягүй болсон, мундаг болсон байна. Яг өөр өөрийгөө бас аваа явах чадвартай болсон байна. А гэхдээ хамаагүй тэгж явлаа гэд бас нөгөө нэг дээр үеэс өвлөгдөж ирсэн тэр хэлтэн сургаал тэр өвтэх юу гэдгийг дэмжлүүдэд битгий мартаас л гэж хэлмээр байна. Ер нь одоогийн залуучууд дэлгэд бол тэр дээдсүүдийнхээ сургаалуудыг байг бодчихсон байна гэж уриалмаар байна. Тэр хүмүүсийн хүчинд бие үүдийг зэрэгтэй буцаж бас чадчих. Тэр эмээгийн шилбэр бол одоо санагдчихсэн, гоё орсож шít ёо. Би морин унаад мормоо нэг шороо хараад хөрвөхчихсэн байгаа хөө амар хөлдөрцөн. Тэгээ хөрвөхчих яхад би өвсөж буухж хагаад нэг дөрөөмөн суурхан морин дээр жирэгчих байгаа хөө. Тэгээ гол дамжаад ингээд нэг голын цан очоод мултарж байгаа. Наваа ирээд байгаа нэмээ зодчих юу гэсэн юм бэ гэж бодлоо. Арчаагүй бэ өдий том болчоод оо морин маллаа авчих чадахгүй амьдаа ор хилээ гэж байгаа шít. Одоо тэрийг сонсох юм бол одоо хүн манайхан бол нэрээ. Юу аа бид нар тэгжил өссөн ясан дээр бол тэр чи одоо бидний одоо хүмүүжлэхгүй зөв яваасаа альва зүйл дандаа бодож хийдэг байгаасаа альва зүйл дээр дандаа юм тулгууртаа сүртэй бүртэй байдаг байгаасаа миний одоо зорж байгаа тэр тэмүүлж байгаа тэр уран бүтээлийн гаргалгаа юм хэд үндэснийхээ юм аягийг барьсан Европ барууны хөгжмийг оруулсан тийм ерөнхийдөө дандаа юм хослол юм гэж байгаа юм байна. Бид өөрөө хөгжим ая хөгжмийн найруулгын тал дээр бол өөрөө ажиллахыг эрмэлзэж байгаа. Гэрингейт International компани чанар үн цэнэ түгэн.